Сайн уу, Эркан. Өнөөдөр Америкийн Guess брэндийн дэлгүүрт ирчихсэн. Шопинг хийгээд байж байна. Шопинг хийх бол миний хамгийн дуртай юм. За тэгэхээр эхнийхээ хувцсыг танилцуулъя гэж бодож байна. Хамгийн эхний хувцсалтаа бол шингийн casual дүрийг бас бүтээх гэж хичээлээ. Ягаад гэхээр бас хит их чөлөөтэй биш, хит их алдны биш. Тэгсээр нэг ухаалаг харагдах юм одоо look-ийг бүрдүүлэх хичээлээ. Тэгэхээр энэ look маань юу юунаас бүрдэж байгаа вэ гэхээр джинсэн хөрөм, джинсэн өмд. За тэгээд затуураа одоо юм хар бодолттой. Хар цүнхтэй. Ер нь бол хар болон цэнхэр гэдэг ийм хоёр өнгийг хослуулах гэж хичээлээ. Ягаад тэгэхээр эрэгтэй хүн бол хувцсалтандаа ер нь бол хоёр өнгөөр дагнасан их зүгээр гэж боддог. Магадгүй хоёроос дээш, гурваас дээш өнгө ороод ирэхээр жоохон эмх замраг харагдах гэдэг талтай. За тэгээд хөрөмний хувьд ягаад заавал хөрөм сонгосон бэ гэхээр зуны орой, намрын сэрүүхэн орой эрэгтэй хүн бол үргэлж хөрөмтэй байх хэрэгтэй. Нөгөө сэлмэнд хувь хэрэгтэй, надад чи хэрэгтэй гэдэг шиг. Надад бас хөрөм хэрэгтэй. Ягаад тэгэхээр найз ус хүчин даарах юм бол, эхнэр чин даарах юм бол хөрмөө тайлаад төмсөх хэрэгтэй болно шүү дээ, тийм ээ. За өмдний хувьд бол бариу skinny jeans. Миний хувьд ер нь бол их хвчлэн юм бариу өнд өмсөх дуртай. Ягаад тэгэхээр цэвэрхэн харагддаг, илүү дутуу ингэж бас юм өргөн өмдөнд бас жоохон таагүй мэдрэмж сөрөх гээд байдаг. Тэгээ бариу jeans өмсөхөөр хамгийн чухал зүйл нь юу байдаг вэ гэхээр бас бид өвтөх материалтай байвал илүү хялбар. Би тийм эвтэйхэн хөдлөхөд хялбар байдаг л да. Жохон тухгүй материалтай джинс өмсчихөөр хэцүү байдаг. За тэгээд цүнх сонгосон шалтгаан нь бас бариу өмдөд холбоотой. Яагаад тэгэхээр бариу өмд өмсчихөөр утсаа, төрөвч, машиныхаа түлхүүрийг гээ зөндөө болон юмнууд хийх хэрэг гардаг тийм учраас цүнх бүх зүйлсээ ишээ хийчихнэ. За тэгээд өмдөн дээр чи ямар нэг энд тэнд нь одоо ингэж товох зүйл байхгүй. За тэгэхээр энэ Лукэ өмсний дараа бол маш эвтэйхэн. Тэгээд ямар нэгэн бид юм тухгүй мэдрэмжрээсээ төрөхгүй байна. Өдөр жингөө энэ хувцастайгаа ингээд алхсан ш болзонд явсан ч тээ. Ядархааргүй ийм одоо тухтай байна. Тэгээд мэдээж даарсан ч өмсүүлэх зүйлтэй. Бүцэлдэй шэйчин. Тэгээд залуучуудаа гэж хэлэхэд нөгөө бас бариу джинс өмсчхөр тэгээд идэм юм яад юм мэдхгүй. Одоо манай үеийн залуучууд ингээд эндээ ингээд нэг юм түлхүүрээ машиныхаа түлхүүрийг ингээд зүүгээд идэв штэ. Тэгэж болохгүй шүү. Тэгээ ийм цүнх аваад цүнхэндээ хийгээ явж байгаарай л гэж зөвлөх байна. За тэгээд энэ лукны хувьд иймэрхүү. Окей, за энэ хувцастай хувьд болохоор ер нь амралтын өдрийн лук. Ягаад вэ гэхээр амралтын өдөр бүдэрэж жоохон залхуу байдаг. Бүр илүү тухтай суумаар хевтмээр байдаг шүү дээ өргөж. Тэгэхээр хэзээж сууж хевтгэд тухтай ууц бол одоо бэлтгэлийн хостол. Тэгээд малгай ус сонгосон байгаа. Хэзээж магадгүй шуурч магадгүй нартаа өдрөөж магадгүй арьсан амгалах хэрэгтэй. За доторх подолкны хувьд болохоор илүү цайвар өнгийг сонголоо. Гадуураа бас бараан байгаа учраас подолк маань цайвар, мөн гутал маань бас цайвар. Тэгэхээр түрүү хэлсэн шиг ингээд өнгөөрөө хоёр хоёроо явж байгаа. Яал болох одоо бас холдохгүй байхыг хичээд гэрээ хичээж хувцсан байна. За, кетний хувьд болохоор ийм шүтэхэн, авсаархан, төлөөстөө бандгар зүйлгүй кетэндээ дуртай. Тэгээ яг тийм кетээ гэсэс бас оллоо. Яг миний одоо хувцсан өнгө болон хар болон цагаан өнгөнд манд тохирчсан, осчсан байгааг харж байгаа бах. Тэгээд ийм баг зэргийн зузаан уултай кет бас их тухтай байдаг. Ягаад тэгэхээр тасгал хөдөлгөөн хийсэн ч удаан алхсан ч машин байрсан ч тийм ээ бүх зүйлд бас их тухтай байдаг. Өмдөн дээр надад айгүй нэг таалагдсан байгаа юм байна. Түрүү хэлэх юм артчих. Өмдөлхоор ингээд юм доороо манжаатагтай байгааг харж байгаа бох. Тэгэхээр яг одоо ингээд тасгал хөдөлгөөн хийхэд ч юм уу гүүхэд алхахад юм өргөн бэлтгэлийн өмд жоохон хэцүү байдаг. Ингичгээр бас их цэвэрхэн хөдөлгөхөд эвтэйхэн. За тэгээд орон дээрээ хөвцсөн ч тийм ээ бодон дээрээ хөвцсөн ч гэрээсээ гараа явхад ч гэсэн бэлэн ийм лукийг бүрдүүлэх хичээлээ. За энэ хослолын хувьд болохоор бас яг энгийн байдаг л нэг одоо бэлтгэлийн хослол шиг биш. Бас юм тэнцэр ганган юм хэмтэй байгааг харж байгаа. Тэгэхээр бас хэдийгээр спортлог байсан ч гэсэн бас стиллэг байх боломжтой ийм хослол байд. Өмссөн байх ч гэсэн маш их эвтэйхэн. Ингээд бас хэтэрхий бариу биш, хэтэрхий өргөн том биш. Яг дундаж таарчсан байна. Тэгэхээр хөдөлгөхөд ч гэсэн ихтэй их хөнгөн байна.
гэхээр энийг ямар өдөр өмсөх вэ гэхээр магадгүй нэг их ажилтай биш. Өдөр ажил дээр хальт очно. Харин оройн найзуудтайгаа магадгүй нэг коктейл уух ч юм уу те. Хөвчлөд суухаар бол хамгийн тохиромжтой хувцлалт гэж бодж байна. Миний хувьд поло цамц нь бас их дуртай. Ягаад гэхээр поло маань бас их тийм энгийн харагддаггүй, арай илүү албан юм цэвэрхэн харагдуулж өгдөг. Тэгээд полон доогуура бас арай casual дөө, дээрэс нь ажилдаа өмснө гэж хэлсэн учраас илүү тод гэхээсээ илүү ийм сарл өнгийн джинс сонгосон байна. Джинс тэгээд дагуу бас гутлаа асуулсан байгаа. Тэгэхээр ажилдаа явна гэж дурдсан юм учраас мэдээж сүнх байх хэрэгтэй, дотор нь лаптопоо хийнэ, ажлынхаа апчиг цааснуудыг хийнэ. Тэгэхээр ийм өргөвчийг бас сонгосон байгаа. Одоо харуулъя. За ийм өргөвчийг сонгосон. Тэгээ яагаад би бол нэг савхин ч юм уу арьсан тийм мэдлэлээр хэрэглэхгүй хичээдэг. Энэ цөөхний маань хувьд болохоор гэс маань animal cruelty free буюу одоо яг юм жинхэнэ амьтны арьсаар цүнх үйлдвэрлэдэггүй. Одоо арай өөр орлуулдаг гэсэн үг. Тэгэхээр бас надад таалагдлаа л та. Тэгээд цүнх бас чухал учраас цүнхээ сонгоод өрчсөн байна. За тэгэхээр энэ look-ийг бол smart casual гэж би хувьда нэрлэж байна. Та бүхэн юу гэж нэрлэхийг мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол хаашаач одоо очсон нэг юм буруу хувцалсан харагдахгүй л үг casual smart гэдэг look маань ажил дээрээ байсан ч гэсэн, гадуур гарсан ч гэсэн, азуутайгаа уулзсан ч гэсэн, кино үзсэн ч гэсэн тэгэхээр яг ингэж бодож хувцалсан байна. Тэгээд бараан өнгөнөд түлхүү оруулсан ч гэсэн поло ширттэй болохоор илүү одоо зун болж байгаа учраас гэгээлэг бас ийм зуны өнгөөр сонгосон байна. За тэгэхээр миний дүүгтэй хамт байсан бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд дүүгийг маань бүгдээрэнгэ үзэж дуусгаж энэ хүрсэн хүмүүст бүгдээрэнд нь зориулаад бас жижигхэн бэлэг бэлэглэе. Тэрний юу вэ гэхээр гэсийн хүннүм олдох салбар дээр ирээд РК гэж хэлэх юм бол манай гэсийн адилчид залуучууд маань та бүхэнд эдгээр дүүгээс маань алигийн чамаагүй 30% хямдруулж өгөх юм бас бэлгийг бидний зүгээс бэлгэлж байна. Тэгээд надтай хамт байсан баярлалаа. Өдөрөө гэсээр ирээд зуныхаа гангараг бэлдээрээ баярлалаа.